жинхэнэ аз жаргалыг болох аяа оюун санааны үр. Би чамд ингэрлэр минь хүргэн түүгээр чи баясагтун. Би чамайг ариун лагшин орон дуудна. Чи тэнд сууж ашид амар жаргалыг олготун. Аяа хүмүүний үр. Сэтгэлийнхээ угаас баярлан баясагтун. Тэгэх ахвал надтай нүүр учирч миний үзэгсэн дөрийг толдон харах заяа чамд олдох болмай. Оюун санааны болон материалог гэж хоёр янзын аз жаргал байдаг гэдгийг мэддэггүй. Материалог аз жаргал гэдэг бол хизээж бодтоор оршдоггүй. Зөвхөн төсөөлөл бөгөөд толон тусн дөр сүүдэр төдийвлээ. Материалог жаргалын мөн чанарыг авч үзвэл энэ хүмүүний зовлон зөвхөн өнгөцгөн хөнгөлдөг. Гэхдээ л хүн ил жаргалыг баяр баясгалан адис шиг жаргалын дээд гэж боддог. Хоол хүнс, ууханд зэрэг материалог хишгэн гагцгүй өлсөд цангах ядар туйлдах мэтийн бие махбодын хэрэгцээг хангахаас биш. Хүний ухаан бодол оюун санаанд ямар ч баяр жаргал авчирдаггүй. Тийм учраас энэ аз жаргал нь бодит биш юм. Оюун санааны аз жаргалын тухайд гэвэл хүн зовхын тулд биш, жаргахын тулд, уйтгарлаж гуниглахын тулд биш, баярлаж цэнгэхийн тулд амьдрдаг тул. Энэ бол хүний амьдралын жинхэнэ үнд суурин юм. Аз жаргал бол амьдрал, харин зовлон гуниг бол үхэл юм. Оюун санааны жаргал бол мөнхийн амьдрал болоо. Энэ бол хойноосоо гутам шиг дагуулахгүй алдар гавья, үхлээр төгсөхгүй амьдрал. Энэ бол үрд мөнхөд оршин тогтнох бөгөөд эвдрэл хоосорлыг үлүүцэн. Энэ хөөгөөмөр хишиг үнэт бэлгийг зөвхөн бурхны сургаалаар замнаж баймаж сая олж авч чадна. Хүн бий болж үг сургаал үүсч бодгаал юмс оршин тогтнож үд дундын нарадл бурхны ертөнцид тодрон мандаж байдгийн бүх утга учир чухам энэхүү оюун санааны аз жаргалд оршино. Энэ аз жаргал бол бурхны хайр шиг. Энэхүү аз жаргалын төлөө бүх орчлон ертөнц бий болсон болоо. Аз жаргал бие махбодын оюун санааны гэсэн хоёр янз байдаг. Бие махбодын жаргал нь хязгаарлагдмал бөгөөд хамгийн урт үргэлжлэх хугацаа нь 1 өдөр, 1 сар, 1 жил гэх жишээтэй. Бие махбодын аз жаргалаас гардаг тодорхой үр дүн гэж байдаггүй. Оюун санааны аз жаргал гэдэг бол инх мөнхийн бөгөөд хязгааргүй юм. Энэ жаргал хүмүүний сэтгэл зүрхэнд бурхны хайрлах хайртай хамт үүсэн бий болж тухайн хүний хүнд байваас зохих эрх хэмнэндэн төгс төгөлдөр чанарыг эзэмшигтэн түлхэц болдоо. Тиймээс зүрх сэтгэлийнхээ дэнлүү хайр ингэрлэр гэрэлтүүлэхийн тулд чадах чинээгээр хичээн чармайлтун. Орчин тойрондоо материалын юмсын төгс төгөлдөр бус чанар, дэлхийн мөнх бус зүйлс бидэнд баяр баясгалан сэтгэлийн илч тайтгарал, инх хамглан авчир гэдгийг нотлохоо та нар хаа сайгүй харж байгаа. Тиймээс эдгээр эрдэнсийн олдох газраас нэрэхгүй байх нь тэнэг хэрэг биш гэж үү. Оюун санааны орны үүд хаалга хүн бүхэнд нээлттэй байна. Энэ оронгүйгээр туйлын харанхуй байх болно. Хүн төрлөختөн тэрэ яра материализмын далайд өмбөж энэ орчлонгийн юмс үзэгдэл хэд их баригджээ. Хүмүүс газар дэлхийн эзэмшил хөрөнгнөөс өөр бодлого зуурдын үхэлд оршин тогтлонгийн дур хүслээс өөр ямар ч хүслэнгүй ажээ. Тэдний туйлын зорилго нь бол материалог баялаг, бие махбодын тогтох, хүний ертөнц гэхээс илүү адгуулсан амтны дур хүсэл аз жаргалыг хөөж байна. Хүн бурхныг танин мэдснээр алдар гавьяа хүртэж, бурхны хайрласнаар аз жаргалыг олж, бурхны баярт мэдээнд баясан цэнгэж, бурханд үйлчлэн зүтгэснээр агуу чанарыг олдог буюу хөгжлийнх нь хамгийн дээд ориглон тэнгэрлэг ванд улсад нэвтрэн орох явдал бөгөөд хүний ертөнцийн амьдралын үр дагавар нь мөнхийн амьдралын мөн чанар болоо. Хэрв хүн тэнгэрлэг хишиг ивэлийг хүртэх хувьгүй бол хэрв түүний материалыг чанар нь давмгайлаж аз жаргалыг нь хязгаарладаг бол түүнийг адгуулсан амтнаас юугаар нь ялгах вүлээ. Үнэн хэрэгтэй адгуулсан амтны амьдралын шаардлага хэрэгцээ нь бага бөгөөд олоход амар байдаг тул хүнээс илүү жаргалтай гэж хэлж болно. Хүн мэдээж материалыг шаардлага хэрэгцээ, тог тухай ханхан чухал хэдийж
Түүний жинхэнэ хэрэгцээ нь бол Бурхны адис хишгийг хүртэх явдал билээ. Хэрвээ тэрээр Тэнгэрлэг хишиг оюун санааны ариусэл болон хурамстаас илгээгдсэн баярт мэдээг хүртэж чадахгүй бол түүний амьдрал зохих үр дүнгээ өгсөнгүй гэж хэлж болно. Хүн хэдийгээр махан бодтойч оюун санааны амьдралыг эрхэмлэх хэрэгтэй бөгөөд бие махбодын баяр жаргалын хамт Тэнгэрлэг жаргалцсан гэдгийг эдлэх ёстой юм. Ингэсэн цагт л хүний ёсоор амьдарч чадна. Ингэсэн цагт л тэрээр Бурхны дүр төрхийг толдон илтгэх юм. Учир нь энэрл Бурхны дүр нь дээд Тэнгэрийн шин чанараас бүрддэг. Хүний сэтгэл зүрхний цэцэрлэг Тэнгэрийн орны ямар ч үржимс урахгүй бол хүн Бурхны дүр биш болно. Харин тэдгээр үржимс зүрх сэтгэлд нь соёолсон байв хүн дээдийн гişгийг хүртэж Бурхны хайрын галаар бадрах болно. Аливаа хүний ас жаргал байгуу чанар, байр суурь ба хэрэгэм зэрэг, цэнгэл баяр баян хамглан байдал нь тухайн хүний эд баялаг бус харин түүний төлөв төвшин араншин, хаширны хуур ухаан, эрдэм мэдлэг болон хүн бэрхшээлийг гэтлэн давах чадварт нь оршино. Бурхны шулуун замналыг танин зөвшөөрж, түүний ван тусыг шүтэн бишрэгш мэрэгэн ухаантай хүн жаргалтай билээ. Бүхнээс инэрл Бурхны мэдлэгээр зүрх сэтгэлийн дэндүүн гэрэлтэж, өөрийн биеийг огоорох сэтгэлийн хүчээр альваас сорил шалгуурыг хатуу ширэн салхин дуртдаггүй. Баяр баясгалантай шулуун шудрах хүн жаргалтай билээ. Ямар ч дарангуйлагчдын элд зүрхийг нь мохоо чадахгүй ир зоригтой хүн жаргалтай. Зурдын үзэгдлийг ашид мөнхийн үзэгдлээс ялган салах хурц хараатан мөхөшгүй Бурхны зүрх сэтгэлээ хандуулж хүч алдрын тэнгэр үхшгүй мөнхийн нэрээс илүүлсэн алдарт хүмүүн жаргалтай билээ. Үр бүтээлтэй амьдрах үе. Хүний ертөнцийн үр шим нь юу вэ? Хүнд хөгждөг оюун санааны шин чанарууд юм. Тэдгээр чанаруудгүйгээр хүн үр жимсгүй модлого адил юм. Ориглон хүсэл тэмүүлтэй бие даасан хүн бол зүгээр нэг адгуусан амьтан мэд амьдрахыг хүсэхгүй. Тэрээр Тэнгэрлэг орныг хүсэмжилж махан бодороо газар шороон дээр алхаж байвч Тэнгэр диваажингууд тэмүүлж бие махбодод дүрийг гадна талдаа үзүүлвч дотоод сэтгэлээрээ бурханлаг Тэнгэрлэг чанарыг эзэмшнэ. Ийм л байр суурьд хүрч чадаагүй бол хүний амьдрал бодит үр шимээ өгөхгүй. Энэ ертөнцид хүний амьдрах хугацаа нь уух, идэх, унтахад л өнгөрч мөнхийн эрхэм үр шим уул мөрөө өвлүүлдээж оюун санааны чадвараа нэн илрүүлэн гэгээрлийг хүртэж чадлагүйгээр хүний ертөнцид аялах хугацаанд эзэмших хүчиртэй мөнхийн амьдрал эрхэм дэдийн оргилдоо хүрч чадахгүй хоцорно. Хүн гэдэг модтой адилхан билээ. Үр жимсээ өгсөөр байвал үргэлжид сайшаал магтаал хүртэнэ. Харин үр жимсгүй мод ор түлээ түшил хийдэг. Хүмүүний модны үр жимс нь эрхэм нандин үнэлж баршгүй эрдэнэ билээ. Эдгээр үр жимс нь гэвэл төлөв төвшин зан чанар, буян түйс ба цэцэн цэлмэг хэл яриа юм. Орчлонгийн хавар цаг жилдээ нэг удаа ирж мод нахиалж цэцгэлдэг бол хүмүүний модны хавар цаг нь Бурхны өдрөөр ирдэг. Бурхны алдар бадартгай. Тэнгэрлэг хавар цаг ирэхэд хүмүүний амьдралын мод дээр дурдсан үр жимсэн хайрлаж чадвал шударгасны гэрэл цацраг газар дэлхийн бүх оршин суугчдыг лавтаяаг ийгүүлж хүн бүхэн хүндрэлтний зорилго болсон Бурхны ивээг сүйдэрдэр амар амгаланг аж төрөх болно. Амьсгалах амьсгаа бүрээ нэх үйл хэрэг зориулж амьдрах өдөр бүрээ бахан буян зориулж яв. Чингүэс чи дутагдал гажигдлаас ангид байж Тэнгэрийн аймгийн ариун эрдэнсээс хүртэх болмоо. Хүний амьдрал зовлон бэрхшээлээр дүүрэн байдаг бөгөөд нэг өдөр илүү амьд явахын баталгаа үнэндээ хүнд үгүй гэлээ гэсэн ч хийх хоосон зэрэглээл угаадлах хүмүүс өөртөө эцсийн эцэс дагуу өндөрлөгт хүрч чадна гэж эндүрдэг. Өнгөрсөн үеийн хүмүүс ч мөн адил ийм л хийдэмий төсөөллөөс зуурч байсан боловч гэнэт үхэл тэднийг нөмөрч тэд тоосон дээр гэж шингэсэн буюу гагцгүй өөрсдийн бие үзлээс чөлөөлөгдөж
Амьдралаа Бурхны замд зориулсан хүмүүсийн гэрэл тодол үнэртний алдрын тэнгэр цацарсан бөгөөд миний хэлсэн бүхнийг бүхий л цаг үеийн бичмэл дурсамжинд дурсамж гэрчилнэ. Тиймээс өдөр шөнө альч цаг үед өөрийн амрыг бүүр Бурханд үйлчлэхийн нууцыг бусдад хэлж буйны замыг дагагтан чингээс чи Бурхны орноос ундрах амар тайвныг олмой. Аяа хүн амьдралын зам мөрийнхөө тооцоог өдрөгөр тунгааж бай. Учир нь үхэл гэвгэнд дайрахын цагт үйлдсэн нүгэл буйнаар чинь чамайг шүүх болмой. Хүн бүхэнд ямар нэгэн зориг тэмүүлэл хүсэл мөрөөдөл гэж байхагаад тэр зорилгоо биелүүлэхийн тулд өдөр шөнөгүй зүтгэн. Нэг нийт баялагын хойноос хөөцөлдөж нөгөө нь алдар нэрийг хүсэж байхад бас нэг нь нэр хүн давяас бэлэг элбэг хангалуун амьдрал зэргийг хүсэн мөрөөдж байдаг. Гэвч эцсийн эцэст бүгд хохирон урам хугарахад хүрдэг. Яагаад гэвэл тэд нэгнгөө өөрт байсан бүхнээ гинэт алдаж, хоосон гартай, хойд ертөнцид халин удаж, улмаар хичээл зүтгэл хөдөлмөр нь талаар нэг өнгөрөхөжээ. Тэд бүгд цөхрөн гансарч, урам хугаран, туйлын хэцүү байдалтай тоосон дэргэж шингэдэг үлээ. Гэхдээ Бурхны хайр вэлэр чи мөнхөд орших ач тусыг чамд хүргэх үед хүчин зүтгэж явна. Энэ ач тусна гэвэл Бурхны вант улсыг хүсн тэмүүлэх сэтгэл, сүсэг бишрэл, эрдэм мэдлэг, зүрх сэтгэлийн чинь гэгэрэл хийгээд Тэнгэрлэг сургаалын түгэн дэлгэрүүлэхийг хичээн чармааж байгаа ажил үйлс чинь болоо. Үнэнгүй энэ хишигвэл хизээч мөхөшгүй байгаад энэ баялаг бол дээд тэнгэрээс чам заяасан эрдэм билээ. Өөрийн биеийн мөн чанарыг үл ойлгон харанхуй бүдүүлэг байдалд он жилүүдээ өнгөрүүлэх нь хүнд учирч болох жинхэнэ хор юм. Энэ газар дэлхий дээр хүний амьдралын цөөн хідэн мөчүүд маш хурдан өнгөрч оддог бөгөөд өөрт нь байсан өчүүхэн баялаг үхэлтэй хамт дуустаа. Харин Тэнгэрлэг босхоны өмнө үлдсэн зүтгэл буйнаас олж авсан үр өгөөж нь үрд мөнх оршдог. Энэ үгний үннийг тунгааж ахуйн ертөнцийн түүний нотлохой нь юутай арвин, юутай гайхамшигтайг харагтун. 4. Инх мөнхийн урд сүнсний мөн чанар. Сүнсний мөн чанарын тухай та надаас асуулаа. Сүнс бол Бурхны бэлэг тэмдэг бөгөөд мөн чанарыг нь хамгийн мэрэгэн ухаантай хүмүүс ч ойлгож чадаагүй. Нууц сувилгийг нь хэний ч оюун ухаан тайлна гэж найдахааргүй. Тэнгэрлэг эрдэнэ юм. Сүнс бол орчлонгийн бүх илгэм сүзэгдлээс бүхнийг бүтээгч Бурхны төгс бэлгийг тунхаглан түүний алдрыг хүлээн зөвшөөрөн түүний үннийг нотолж түүнийг бишрэн өмнө сөгдөн михийг анхных нь юм. Хэрвээ хүний сүнс буюу оюун санаа нь Бурханд үнэнч байвал түүний гэрэл туяаг тусгаж түүнд эргэн очино. Харин бүтээгчтэй үнэнч байж үл чадвас өөрийн бие гэсэн үзэл болон дур шунлын боол болж эцэст нь тэдгээрийн гүнд живэх болно. Хэрв хүний оюун санаа Бурхны замаар явбал хайртын хаалтрын ивэлдэр лавтай эргэж ирнэ гэдэг үннийг чи мэдсгүй. Тэрбээр ямар ч үзгээр дүрслэшгүй, ямар ч хэлээр тайлбарлашгүй тийм агуу байр суурьд хүрэх билээ. Бурхны үр хэрэгт үнэнч түүний замд хөдлөшгүй бат зогсож чадсан оюун санаа тэнгэрт халин утасныхаа дараа бүхнийг чадагчийн бүтээсэн бүх ертөнцтүүгээр дамжуулан хишиг хүртэх тийм хүч чадлыг агуулах болно. Өвдөгч Бурхан болон Тэнгэрлэг багшийн зэрлэг тааллаар ийм хүний сүнс найхан ертөнцийг амьдруулагч ариун нандин ундраган болж дэлхийн орчлонгийн бүхэл гайхамшиг бэлгийг илрүүлэх хүч чадлыг агуулж байдаг юм. Гурилаар талах хийхийн тулд эсгэх хөрөнгө шаардлагатай. Бие огоорох сэтгэлийн бэлэг тэмдэг болсон тэдгээр хүмүүс бол ертөнц дэлхийг өсгөн хөгжүүлэх хөрөнгө нь билээ. Үүнийг бясалхан тунгааж талархаж явагдсан. Шагнал ба шийтгэл. Инх мөнхийн ордох эрхэм дээдийн өргөөнүүд нь Бурханд болон түүний шинж тэмдэгт үнэн сэтгэлээсээ итгэсэн хүмүүсийн орших хорон байр гэдэг нь тодорхой. Тэрхүү ариун суудлын үхэл хизээч хүлдээрх болоо. Оюун санаа үхшгүй мөнх болохыг ариун содруудад дурдсан байдаг бөгөөд энэ бол Тэнгэрлэг шашнуудын үндэс суурь юм. Шагнал ба шийтгэл гэсгэллийн хоёр янз байдаг гэлцдэг. Нэгдүгээрт энэ ертөнцийн шагнал ба шийтгэл
Хоёрдугаарт хойд ертөнцийн шагналаа шийтгэлж ангилна. Гэхдээ оршин тогтнолын диваажин болон тамны ертөнцөд ч бай, сүнсний тэнгэрлэг ертөнцөд ч бай, Бурхны бүхэл ертөнцөд байдаг. Эдгээр шагналыг хүртнэ гэдэг бол мөнхийн амьдралыг хүртнэ гэсэн үг юм. Хойд ертөнцийн шагнал буян гэдэг бол бүхий л ариун судар тодорхойд өрдсөн байдаг мөнхийн амьдрал бөгөөд тэнгэрлэг төс чанар, мөнхийн хишиг ивэл болон дуусшгүй аз жаргал юм. Хойд ертөнцийн шагнал буян гэвэл энэ ертөнцөөс халин одсны дараа оюун санааны ертөнцид олж авсан төгс төгөлдөр чанар, амар амгалан байдал байдаг болон харин энэ амьдралд хүн оногдох шагнал нь энэ хорвоод биелэлээ олж мөнхийн амьдралын их бүлэг болон оршин тогтнолын хөгжил дэвшлиг өргөшүүлдэг хүний ялгуусан төгс төгөлдөр чанарууд юм. Нөгөө ертөнцид хүнд оногдох шагнал бол энэ хямралангуй амьдрал, оюун санааны гоож авахлан, Бурхны орон дэх оюун санааны ариун их бэлэг хишиг, зүрх сэтгэлийн хүсэл мөрөөдлийн биелэл болон мөнх тэнхэрт Бурхантай уулзах явдал юм. Үүний адил хойд ертөнцид хүнд ногдох шийтгэлгээс гээл буюу там нь онцгой тэнгэрлэг буян гişиг ивэлийг хүртэж үл чадна. Оршин тогтнолын хамгийн доод шатанд унах явдал юм. Энэ хүү ариун буйнаа алдсан хүн хэдийгээр үгснийхээ дараа сүнс үргэлжлэн амьдрдагч үнэн ч хүмүүсийн дунд үгсэн тооцогддог. Оюун санаа чөлөөлөгдөх. Аяа хүмүүний чи бол миний орон огоо тарилахгүй. Юунд чи өөрийгөө арилмуу хэмээн айн вэ? Чи бол миний зүйл үл бөхөн. Юунд чи бөхгүй хэмээн имэн вэ? Чи бол миний алдар үл буурна. Чи бол миний баримтаг үл сэмэрнэ. Надад зориулсан хайр сэтгэлдээ өөрөө багтагдана. Чингээс алдрын дээд орн намайг үзэх болмоо. Би махад үхэхэд оюун санааваас алга болно гэж бодох нь торнд байгаа шүү, торыг нэвтгэхэд үхнэ гэж төсөөлөхтэй адил. Тор эвдрэхээс айх юм шувуунд юу байх вүлээ? Бидний бие махад тортой, сүнс маань шуутай адил. Торгуу шуул зүудний орчлон нисэн дүүлдгийг бид мэднэ. Тиймээс торн нэвдэрсэн шувуу амьдрсаар л байх болно. Торноос ангижсны дараа шувууны мэдрэмж уламж гүнзгийрч аз жаргал нь арвиж холно. Нэгэн анд үхлийг хүн хэрхэн үхтэж хүлээх вэ хэмээн асуухад Абдулхаа ин хариулсан билээ. Ямар нэгэн аян замд гарахтаа хүн уг аяллыг хэрхэн хүсэн хүлээдэг билээ дээ. Найдлага горилгоор дүүрэн байдаг. Энэ газар дэлхийн амьдралын аян замын эцэст мөн үүний нэгэн адил билээ. Дараагийн ертөнцид хүн өнөөгийн амьдралд нь зовоож байгаа олон дутагдал мухардлаас ангиж ирснээ ойлгоно. ертөнцийн мөнх усыг үтсэн хүмүүс өөрийн гэсэн орчин мандал байдаг. Энэ орчин бидний орчноос бүр мөсөн тусгаарлагддаггүй. Тэдний ажил үйлс Бурхны орны үйл хэрэг бол биднийг бас мөн гагцгүй тэр нь бидний мэдэх цаг хугацаа, орон зайнаас ангид байдаг. Бидний цаг хугацаа бол нараар хэмжигддэг. Нар мандах, нар жаргах гэсэн зүйл байхгүй бол хүний хувьд тийм төрлийн цаг хугацаа оршиж чадахгүй. Тэнгэрт халигсад нь газар дэлхий дээр оршигч хүмүүсийг бодвол өөр шин чанартай байдаг хэдий ч бид тэднээс жинхэнэсээр салж хагацаагүй юм. Мөргөл хийж байх зүр амьд хүмүүс ба тэнгэрт халигсдын байр суурь нөхцөл байдал ойртон хутгалдаг. Иймд тэд чиний төлөө мөргөн залбирч байгаагийн адилч мөн тэдний төлөө мөргөн залбирч явагдсан гэжээ. Хойд ертөнц дэх амьдрал. Үхэл бол бат итгэл сүсгтэн бүрт амьдралын бомбыг бэлгэлдэг. Үхэл нь баяр баясгалан хайрлаж, жаргал цэмлийг авчирдаг. Тэр нь мөнхийн амьдралыг бэлгэлдэг. Аяа оюун санааны үр. Би чамд бол ингэрлэр мэнд хүргэнэ. Түүгээр чи баясагтун. Би чамайг ариун лагшин орон дуудана. Чи тэнд сууж ашид амар жаргалыг олгодог. Хүн бүрт бие түхлийнхээ дараа үйлдсэн буян нүглээ үнэлэн тооцоолж өөрийн гараар юу бүтээж юу хийгээвлүү гэдгээ ухаархан тодорхой бөгөөд ойлгомжтой хэрэг. Цорын ганц үнэн бурхан сүсэглэгч хэн боловч энэ амьдралыг өрхөн явах тэр мөчид юутай ч зөөршгүй баяр баясгалантай золгоно. Харин нүгэлт хүмүүн
Химжээшгүй айдас, аимшиг айдас дунд дагжин жичирхүүлнэ. Бүх шүтлэг бишрлийн эзэн тэнгэрүүлсэн түүний өгөөмөр ивэл ариун гიშхийн ачаар итгэл сүсхийн сонголт хийн ариун дарснаас хүрсэн тэр хүмүүс сайн болоо. Хүний сүнс энэхүү зуурдын тоост орчлон гоосмолтрон Бурхны ертөнцөө дүүлэн хөөрөх үед нүдийг халахлагч гэвэл өөр онож бодит үнэн тодрон гарч ирэх бөгөөд урд нь мэддэггүй байсан зүйлс их тод болж нуугдмал үнэн нээгдэн илэрнэ. Ихийн хөвлөд байхтай хүн чихдүлий нүд сохор хэлгүй мэд ямар зүйлийг мэдрэх чадваргүй байсныг бодоод үзэлтэй. Гэтэл тэрхүү харанхуй ертөнцөөс гарангуутаа тэрээр гэрэлд орчлонд хөл тавьж улмаар нүдэнд харж чихэн сонсож хэлн ярьж эхэлдэг ажээ. Үүний нэгэн адилаар Бурхны ван тусдах энэхүү зуурдын амьдралаасаа хаагдсны сонор соргоор сонсож урд өмнө үл мэддэг байсан бүхий л үнэн сая тодорхой ойлгомжтой болдог. Хүн төрхөө оргисноосоо хойш сүнс юу нээж олдог вэ гэсэн чиний асуултын хувьд гэвэл тэр ертөнцөд үнэхээр мэдрэмж нээлтээр дүүрэн ертөнц юм. Учир нь нүдийг халахлагч хөшиг гівлөөр сөхөгдөхөд хүний сүнс дээр доор гээд өөрийн дэргэд байгаа бусдын сүнсийг харан аж ахуулна. Энэ бол ихийн хөвлөд хүн байхдаа нүдэнд бүрхэг бүх юм түүний хувьд нуугдмал байсан бол дараа нь гадаад ертөнцид мэндэлж хүний амьдралд хөл тавихдаа энэ орчлон ихийн хөвлөд доторх ертөнцийг бодвол үе түмэн мэдрэмж шин соргон нээлтээр дүүрэн хорвоо байхыг үзэж бүхий л юмсыг гадаад нүдээрээ хардаг болдогтой төстэй билээ. Үүний нэгэн адил тэрбэр энэ амьдралыг орхин нөгөө ертөнцид очиод насанд нь нууц байсан бүхнийг тэнд ил харна. Гэхдээ тэнд тэрээр бүхнийг дотоод нүдээрээ ажиглан мэдэрнэ. Тэнд өөрийн үе тэнгийнхнээ болон өөрөөсөө дээд доод төвшнийхний бүгдийг нь ширтэн ажиглана. Дээд тэнгэрийн тэр оронд сүнс бүхэн адил тэгш байна гэдэг юу гэсэн үг вэ гэдгийг тайлбарлая. Сүсгнүүдийн сүнс нь бие махбодын ертөнцид анх бий болохдоо бүгд тэгш бөгөөд цэвэр ариун байдаг. Гэхдээ энэ ертөнцид тэд аажмаар бие биесээ ялгаатай болж зарим нь дээд байр суурьнд, зарим нь дунд зэргийн төвшөнд дэвшиж, зарим нь ахуйн доо төвшөндөө үлдэн хоцордог. Тэдний тэгш тэнцүү байдал нь зөвхөн оршин тогтнолын ихэнх үед нь байх ба хоорондын ялгаа нь насан эцэсний дараач оршсоор байдаг. Тэнгэрлэг ертөнцид сэтгэл санааны хайраар холбогдсон бүхэн бие биеэн таниж бие биетэйгээ нэгдэн нийлхийг гэхдээ оюун санааны холбоогоор нэгдэн нийлхийг эрэлхийлдэг гэдгийг бас мэддэхгүй. Мөн урд насндаа хэн нэгэнд хайртай байсан сэтгэлээ Бурхны оронд хүн үл мартахын зэрэгцээ материалын ертөнцид амьдарсан амьдралаач тэрээр мартахгүй. Нүгэлгэм болон үл сүсэглэх байдал нь насан эцэлсэн хүмүүсийн хувь заяач өөрчлөгдөж болно. Өөрөөр хэлбэл тэдгээрийг Бурхан шударгасны хуулиар бас харин инэрэнгүй сэтгэлээр өөрчилж болно. Яагаад гэвэл өршөөл ивэлийг хүртэх гавья хийгээгүй байсан ч өгдөг. Харин шударгасны цэрлийг юу хийсэнд нь ч тааруулан хүртээдэг. Тэдгээр хүмүүсийн төлөө энд залбирах хүч бидэнд заяасан байдаг ба Бурхны орон болох нөгөө ертөнцид ч мөн энэ хүчийг эзэмшээр байх болно. Тэд ертөнцид бүх хүн Бурхны бүтээл биш гэж үү? Тийм учраас тэр ертөнцид тэд хөгжин дэвшнэ. Энд тэд Бурхан залбир намжилснаар гэрэл гэгээ хүртэж чадахын адил тэнд ч мөн өршөөл уучлалыг ирж намжлан залбирч болно. Тиймээс энэ ертөнцид ариун хүмүүсийн намжлал болон мөргөл залбирлын ачаар хүмүүс хөгжил дэвшлиг олж болдог бол үхлийн дараач мөн адил тэд мөн өөрсдийнхөө мөргөл намжиллаарч нэн ялангуяа ариун тодруулагч нарын ивэл хамгаалтын дор байх үед улам хөгжин дэвшнэ. Өнчирснийг тайвшруулах нь энэ сүрлийг нөгөө талаас нь авч үзвэл Бурхны ертөнцүүд бол хязгааргүй бөгөөд тэдгээр хүмүүс хэдийгээр энэ амьдралаасаа хагтсан боловч Христийн миний эцгийн өрөөнд олон ордон бий гэж хэлсэнчлэн хойд насны амьдрал боломж тэдэнд байна гэсэн бодол намайг тайвшруулдаг юм.
Тэднийг дурдын ертөнцөөс өнө мөнхийн ертөнц рүү дуудан аваатсан бөгөөд тэд ийхүү материалын оршин тогтнолон орхиж оюун санааны ертөнцийн үүдийг татсан хэрэг. Тэд Бурхны ванд улсад яарвчлан хөл тавьсан тул газар дэлхийн зугаа цэнгэл тогтоохыг умартан дуусшгүй мөнхийн агаад хавьгүй илүү бодит баяр баясгалан аз жаргалыг амсарж байгаа. Бурхны өршөөл хязгааргүй бөгөөд халин одсон тэдгээр хүмүүсийн сүнс их болог болсон Бурханд улам ойртоосоо хэмээн мөргөл залбиралдаа тэднийг дурсах нь бидний үүрэг мөн. Хүний ийм нөхцөл байдлыг хүүхдээ гадаа дуужим ертөнцөд төрүүлэх гэж буй их хүний хөвлөйтэй зөвлөж болох юм аа. Дөнгөж төрсөн ял хүүхдэд шинэ орчинд дасахад ихэнх үедээ хэцүү байдаг. Тэрбээр өөрийн давч орчноос салгах дургүй байгаа мэт амьдрал зөвхөн мөн л явц зайд оршдог гэж бодож байгаа мэт уйлна. Гэрээ орхих дургүй байгаа боловч байгалийн ирэхээр шинэ хорвоод мэндэлдэг. Шинэ орчин нөхцөлд ороод харанхуйгаас гэрэлд бүдэг бүрхэг хязгаарлагдмал орчноосоо сарвал цэлгэр орчинд оцноод тэр мэднэ. Урдныхийнхээ цусаар тэжээгдэж байсан бол одоо хамтад хоол хүнсний сайхныг мэдэрнэ. Нялх хүрийн шинэ амьдрал нь гэрэлгийгээ гоо сайхнаар дүүрч тэрээр уул хөвч нуг бэлчээр гол мөрөн усан хүрхрээ хориглуур үзэгсэн дод мичдийг хөөр баясгалантайгаар сонирхон биширж амьдрал тэтгэх цэнгэг агаараар амьсгалж улмаар өөрийг нь давч хавчигдмал орчноос нь суллаж шин дэлгэр ертөнцид амьдрах эрх чөлөө олгосонд Бурхан Тэнгэрт талархал өргөнө. Энэ жишээгээр төр зуурын ертөнц болон хойд ертөнцийн хоорондын холбоо буюу харанхуй ба тодорхой бус байдлаас Бурхны мөнхийн орны гэрэл гэгээд бодит байдал шилжилтийг мөн дүрсэлж болно. Үхлийг ихэндээ хүлээн авахд тун бэрх боловч шинэ орчинд очиод хязгаарлагдмал хүлээснээсээ тайлагдан хязгааргүй эрх чөлөөг эдлэх заяа хүний оюун санаанд тохиох ажээ. Тэрбээр уй гашуудал, зовлон зүдгүүр, элдв сорил бэрхшээлийн ертөнцөөс ангижирч дуусшгүй хөөр баясгалын ертөнцид амьдрах болдог бөгөөд төгс төгөлдөр оюун санааны боломж болцоог олж авахын тулд юм сүзэгдлийн болон бит ертөнцийг орхидог юм. Тиймээс Титанигийн сүрлэр хорвоогоос хальж зуурдын насаа дүүрсэн тэдний сүнс дээд ертөнц рүү яарвчлан оджээ. Тэд харанхуй бүдэг бадгийн нөхцөл байдлаас гэрэлгээний орчлонд нисэн одлоо. Энэ бүхэн бол өнчрөн хоцорсон хөөрхий хүмүүсийн санааг амрааж сэтгэлийг тайтгаруулах бодлоо илэрхийлэх гэсэн минь билээ. Тэсвэр хатуужилтай хоёр шав минь ээ. Та нарын загтлыг хүлээн авлаа. Эрхэмтэр залуугийн үхэл та хоёрыг түүнээс хагц суулж нөхөшгүй их уугаш авчирчээ. Тэрбээр цэцэглэж явсан эд залуу насандаа жигүүрээ дэлгэж хурамстын үүрлүүгээ нисгэн оджээ. Гэвч тэрээр зовлон бэрхшээл хэнийг ч тойрдоггүй. Энэ хүү оромжноосоо чөлөөлөгдөж Бурхны орны мөнхийн үүрнийхээ зүг нүүр царайгаан хандуулж харанхуй давчуу ертөнцөөс ангижран гэрэлгийгээ дарин орчлонд хүрсэн явдал бидний зүрх сэтгэлийн тайтгарал оршиж байна. Тэнгэрлэг далд мэрэгэн ухаан зүрх шимшрүүлсэн ийм хэрэг явдлын цаана нуугдаж байдаг юм. Энэ нь цэцэрлэгч хүн шинхэн нялх бутыг битгүү савнаас уудам нийл талбай шилжүүлэн суулгахтай нэгэн адил. Ийхүү шилжүүлэх нь тэр бутыг гандааж өхүүлж байгаа хэрэг огт биш. Харин ч түүнийг өсгөн ургуулах гоёмсог ногоон болгож үр жимсийг нь боловсруулахыг зорж буй хэрэг. Энэ далд нууцыг цэвэрлэгч өөрөө сайн мэдэх боловч түүнийг нь үл мэдэх хүмүүс цэцэрлэгч өөр хилэндээ тэр бутыг тийхүү үнцээр нь тасаллаа хэмээн төсөөлөх ажээ. Харин тэр нууцыг мэдэх бүхэнд энэ нуугдмал ухаан нь ил тод байх бөгөөд урьдчилан заяасын тохиолыг өгөөмөр хишиг хэмээн үздэг юм. Тийм учраас үнэнд сэтгэлийн тэрхүү шуу тэнгэрт хайлсанд бүү гунж гутар ямар ч нөхцөл залуугийн сайн сайхны төлөө мөргөж түүн дөр шөл инэрлийг хүсэн өрөөж түүний улам өндөр байр суурьд хөгжин дэвшээсэй гэж залбирч байна. Хайртхан тань
Таал төгсч асар их гарц хохирол учирсан тухай та захиалд өгүүллээ. Хүндэт тэр хүмүүний ертөнцийн бэрхшээл дарамтанд ихэд нэрвэгдэн зовсон тул түүний хамгийн эрхэм хүслэн үүнээс ангижих хүсэл байжээ. Зуурдын үхэлтийн орчлон зовлон зүдгүүр хүнд бэрхийн үүр байх ажээ. Хаан вангаас авахуулаад хамгийн эгэл жирийн хүн хүртлийн хорвоод үнэнхүй инх хамгалангоо олж чаддаггүй бөгөөд гагцгүй үл мэдэх харанхуй байдлынхаа улмаас хүн энэ орчлонд уяатай байдаг юм. Нэгэн удаа хүн энэ амьдралаас амтд бурам хүртвэл үүний араас 100 гашуун зовлон дагалдах болов. Хорвоогийн жам нөхцөл ийм л байх юм. Мэргэн ухаантай хүн тийм учраас өөрийгөө энэ зуурдын амьдралын боол болгож түүнээс хамааралтай болохыг хүсэхгүй бөгөөд тэрч бүхэл зарим үед энэ их бэрхшээл зовлонгоос ангижруулах үхэлдээ тэмүүлдэг. Ийм л шалтгаанаар зарим хүн онцгой гашуугийн дарамтын нөлөөлөлд дор амь бие хорлогч явдал байдаг. Эр нөхрийнхөө хувьд гэвэл та тайван байж болно. Эр нөхөрт нь өршөөлийн инэрлийн далай думбаж өгөөмөр хайр шиг хүртэнэ. Түүний өр хүүхдэд бахан хүмүүжил олгохын тулд та чадах бүхнээ хийх хэрэгтэй. Тэгвэл хүүхэд нь инэр нь нэгүүлсэгч гэрлэг игээд тэнгэрлэг хүмүүс болж өснө. Халин одогсдын төлөө мөргөл хамаг нүглийг арилгагч, хишиг хайрлагч, гуниг зовлон гэтлэгч бурхан минь ээ. Би ертөнцөөс халж оюун санааны ертөнцөөд халин одогсдын нүгэлгэмийг арилгаж өгөхий танаас согдонгүй юм би. Эзэн Тэнгэр минь тэднийг эмий цагаатгаж, уйга шөнийг тонлгож, амьдралын харанхуй гэрэлтүүлж өгөхий гуйн би. Тэд нарыг ас жаргалынхаа цэцэрлэгт оруулж, аршаан усаар ариутгаж, сүрлэг уулын орой дээр хөөрийн гайхамшиг тишгээсээ тэдэнд хүртэхий залбирангуйн би. Бурхан минь, үнэнхүү таны тэнгэрлэг эрхэмдээ засхийн өмнө хүлцэгч, таны нэгдмэл чанарын үүдийн өмнө сөгдөн ёслогч, таны шадар зарц хүмүүн, танд болон таны найраг үгэнд итгэж, таны сургаалыг нотолж, таны хайрын галаараа самбадарч, таны суу мэдлэгийн далайн гүнд өмбөж, таны салхисэв шин татагдаж, танд түшин найдаж, тань руу хандан, танд залбирэн мөргөж, таны өршөөл хайрт бат итгэлтэй боллоо. Тэрээр үхэлд амьдралаа орхиж, үнэн мөнхийн орон тантаа ужрах завшааныг эрэлхийлэн нисэн одлоо. Эзэн Тэнгэр минь, түүнийг өрөмжлөн мандууж өөрийн эрхэмдээ дөршөөлийн асар дарвагтан, өөрийн ялгуусан диваажин түүнийг дуудан оруулж, тансаг сарнайн цэцэрлэгтэй амьдралыг нь мөнхчүүлэн, нууц ертөнцөөр дүүрэн ертөнцдөх гэрлэгээгээд далайдаа шамбуулна. Та бол үнэнхүү өгөөмөр, хүчирхэг, өршөөгч, хишиг хайрлагч, мөнөөс мөн. 5. Мөргөл ба бясалгал. Мөргөлийн ач тус. Мөргөн залбирч буй үедээ хүн бурхантай холбогддог учраас мөргөн залбирах явдал бол хүний хамгийн дээд нөхцөл байдал мэд. Бурхныг дурсан магтах үед л хүний зүрх сэтгэл сая амарлингуй болдог. Намайг санан дурсах явдал нь бүх бузар буртгийг ариутгадаг гэдгийг мэдсгүй. Намайг санан дурсах явдал нь хүмүүний оюун санааг ангаах юм агаад тэдний зүрх сэтгэлийн гэрэлгийг мөн. Бас нэгэн сурвалжлагч асуусан яах гэж мөргөх юм бэ? Бурхан бүхнийг цогцлон бүрдүүлэгч, бүх хэрэг явдлыг шилдэгдэг журмаар гүйцэлдүүлж байхад мөргөл үлдэхийн утга учир нь юунд вэ? Хүсэл гуйлтай илэрхийлж тусламж дэмжлэгээр намжлан залбирахын мэрэгэн ухаан юунд оршин вэ? Авдуулха хариулсан сул дорой нэг нь хүчтэйгээ хүнд итгэж, хишиг ивэл эрэлхийлэгч нэг нь цуут өгөөмөр нэгнээс харамгүй сэтгэлийг нь хүсэх жамтай гэдгийг мэдэтгүй. Хэн нэгэн хүн эзэн Тэнгэр залбирэн мөргөж, түүнд хандаж, түүний тэнгис далайгаас хувь хишиг горилоход ингэж залбирхан зүрх сэтгэл гэрэл цацруулж, харцанд нь оч үсрэгэн сүнсэнд нь амьдрал ургуулж, ахуй бид нөхөр баясал авчирдаг болоо. Бурхан залбирэн мөргөж,
Таны алдар нэр бол намайг ангаагч хүлээх юм өмөргөж байх үед өр зүрхт нь хэрхэн хөөрөн баярлаж сэтгэл санаат нь Бурхны хайрын увцаар баясан цэнгэж бодол ухаант нь Бурхны оронд хэрхэн тэмүүлж байдгийг тунгаагтун. Энэ тэмүүллийн ачаар хүний чадвар хүн чадвах нь нэмэгдэж савн томроход багтах ус нь нэмэгдэнэ. Амны цангаа ихсэхэд хур боргоны хишиг хүний хүсэл улам нийцэж эхэлнэ. Энэ бол мөргөл залбирахын онцгой агаад Бурхнаас хүсэн гуйхын утга ухаан болоо. Хэрв хүн найзаа хайрладаг бол хайрын илэрхийлэн хэрхэн зүй ёсны хэрэг бус гэж юу? Найз маань өөрийг нь хайрладгийг минь мэднэ гэд хайраа илэрхийлэхгүй байж болно гэж юу? Бурхан бүхний зүрх сэтгэлийн мэддэг нь үнэн хэдий боловч залбирах дотоод хүч бол байглаас Бурхан төгсөн хүний хайраа сурган гардаг юм. Гагцгүй үгээр бус харин бодол ухаан үйл ажиллаараа залбирэн мөргөх хэрэгтэй. Гэхдээ хэрв мөргөх тэмүүлэл хүсэл байхгүй бол хүчлэх гэж оролдох нь тусаа өгөхгүй. Чин хайраас л ундраагүй бол үгс ямар ч утга агуулгаагүй байдаг. Хэрв хэн нэгэн хүн тантай зөвхөн ярих ёстой хэмээн ярьж уулзаж байгаадаа огтхонж баярлсан шинжгүй байвал түүнтэй ярих өөрөө өтгөд та дуртай байх уу? Оюун санааны найз минь ээ, залбирч мөргөхийн учир ухааныг та асуулаа. Мөргөл бол зайлшгүй хэрэгтэй бөгөөд заавал биелүүлэх үйл. Хүн хэрвээ оюун ухаан дутмаг эсвэл дааж давшгүй саатартай учраагүй бол мөргөл үлдэхээс ямар шалтгаанаар хойш сууж болохгүй юм шүү. Мөргөлийн учир ухаан бол сүсгтэн болон цар хингаан зүнэн Бурхны хооронд холбоо тогтоодогт орших бөгөөд учир нь тэр үед хүн бүхнийг чадагч эрхэмдээцтэй чин зүрх сэтгэлээс хандаж түүнтэй харилцахыг эрмэлзэж түүний хайрвал инэрл нэгүслийг хүртхийг тэмүүлдэг үлээ. Хайр сэтгэлд авсан хүний хамгийн дээд жаргал бол хайртайгаа ярьж хөөрөх явдал бөгөөд альва гэрэл хийлэгч хүнийг баярлуулах дээдийн бэлэг бол тэмүүлсэн зүйлтэйгээ уулзах явдал юм. Тийм ч учраас Бурхны оронд тэмүүлсэн хэм бүхний хамгийн эрхэм найдвар нь Бурханд намжлан залбирч түүнээс шөөл инэрл ирэх түүний сургаал буян өгөөмөр сэтгэлийн далай думбах боломж олох явдал юм. Энэ бүхнээс гадна мөргөх, мөн мацаг барих явдал нь сэтгэл сэргийг ухаан санаа дүүрэн байхын үнц өгөөд сорилт бэрхшээлээс хамгаалуулах нөхцөл болдоо. Шадар зарсмын өөрийнхөө олж авсан Бурхны шүлэг найргийг түүнд ойр дотн басан хүмүүсийн нэгэн адил гшиглүүлж чихэн чимэгтэй аялгаа өөрөнд нь болон хүн бүхний сэтгэлийг уйруулан хайлуулдаа. Бурхнаас туйрлсан шүлэг найргийг тийхүү өөрийн гэр оронд ганцаар давтан уншваас хамгаас хүчит Бурхны сахиусан тэнгэр тэр хүний амнаас гарсан үгсийн ариун гიშгийн дээгүүр тойрон нисж сайн санаад хүн бүхний зүрх сэтгэл догдлон бүлэглэх болно. Ихэнх үедээ тэр бэр үүний нөлөөг анзаарахгүй байж болох боловч түүнд болгоос инэрл нэгүүлсийн буян эрт орой хизээ нэгэн цагт оюун сэтгэлд нь нөлөөлөх болно. Тийхүү Бурхны үдэл нээлтийн нууцын бүхэл хүч чадал мэрэгэн ухааны их үсэр басан түүний хүсэл зоригоор айлдсан болоо. Аяах хүн миний газар дээр намайг дурсаж байна. Чингвэс би чамайг өөрийн тэнгэр дурсаж байх болоо. Ийхүү миний чиний ичнүүд нь баярт учрал гэрэлтэж байхавай. Мөргөн залбирах хандлага хөгжүүлэх нь аяа алдрын үр намайг дагаж ариусхан замаар замнан улмаар тэнгэрийн оронд очиж надтай нэгдэгтэн. Зүрх юугаан тэр оюун санааны галаар ариутхан дээд тэнгэрийн үүдээр орохыг яаран зоригтэн. Бүх итгэл найдвараа Бурхан даатгаж түүний магад инэрлээс батбэг зөөрөгтэн. Бурхныг түшигтэн. Өөрийн хүсэл зоригоон орхин түүний хүслийг дагав. Өөрийн дур тэмүүллээ хоош тавин түүнийхээс бат зөөр. Жинхэнэ ёсоор та санан дурсна гэдэг бол
Яруу алдарт эзэн Тэнгэрийн дурсах явдал өгөөд түүнээс бусдыг мартах явдал юм. Мөргөн залбирах тэр үед ганцаар байх ёстой учир шалтгаан гэвэл мөргөн залбирах үедээ ганцаар байх ёстой учир шалтгаан гэвэл Бурхныг санан дурсахад та дээд зэргээр анхаарлаа төвлөрүүлж зүрх сэтгэлд нь Бурхны оюун санаагаар насан туршдаа амьлан хамгаас хайртайсаа ямар ч халахлах гэвлүүрээр таслагдаагүй байхад оршноо. Бурхныг магтан дуулахдаа зүрх сэтгэлд нь алдрын дөргөл хийгээд туйлын цэг тэмүүлэн төвлөрөхгүй мөртөө хэл яриагаараа хоосон магтаалыг бөөр сүсэг бишрэлтэн таныг галт хүргэсэн ч дивааж нь хүргэсэн ч бахарл хайрт нь үрд хувиршгүй байхаар Бурханд сүсэглэгтэн. Цорын ганц үнэн Бурхан таарах сүсэг бишрэл нь ийм л байваас зохих бүлгөө. Хэрэг та Бурханаас айжмээсэндээ түүнийг шүтвэл тэр нь түүний оршин буй ариун өргөөний таалд нийцэхгүй бөгөөд түүний ахуй нэгэн нэгдмэл чанар зориулсан үйл хэрэг хэмээн тооцогдож чадахгүй. Эсвэл хүмүүс диваажин хүсэн мөрөөддөг нь үнэн боловч та Бурхан мөргөхдөө диваажинд очихыг голд нь сүсэглэх юм бол Бурхныг Бурхны бүтээлтэй энэ зэрэг зүйлсэн хэрэг болно. Тамийн галбаа диваажин хоёр аль нь Бурхны өмнө сөгдөн хийдэг бүлгөө. Түүний мөн чанарт нийцэх сүсэг бишрэл бол тамийн галаас айжмэх зүйлгүй. Диваажинд очно хэмээн найдан горлох зүйлгүйгээр гагцхүү Бурхны төлөө Бурхны шүтэх явдал юм. Хэдийгээр үнэн сэтгэлээсээ шүтэн сүсгэлснээр сүсэглэгч нь тамийн галаас аврагдан Бурхны тааллын диваажинд очдогч энэ нь түүний үйл амьдралын зорилго байх ёсгүй. Гэхдээ Бурхан өөрийн тайлагдшгүй мэрэгэн ухааны шаардлагын дагуу хайр шиг ивэл халамжаал үзүүлдэг үлээ. Бурханд хүрэх хамгийн үнэт мөргөл нь туйлын бурханлаг болон гэрэлгээгээд байдлаар үлдсэн мөргөл бөгөөд мөргөлөө уртсахыг Бурхан таашааж байгаагүй. Таашаадагчгүй. Мөргөл хэдий ч найруу нандан Бурханаас өөр бүхнийг умарцсан байна. Төдий ч нэ Бурхны ахуй таашаагдана. Ялангуяа хүн өдөр тутмын амьдралаасаа чөлөөлөгдсөн байдаг. Шүн дунд мэтийн цаг үеэр ганцаар үлдсэн мөргөл бол үнэнгүй амьдрал хайрладаг. Өдөр бүр үрийн цолмон гэгэрэх цагаар тэрээр Бурхантай харилцаж бүх сэтгэл зүрхээрээ хайртайгаа ирэн хүсэмжилвээс зохино. Мөргөлийн хилийг сурах нь сүсэгтэн хүн Бурханд мөргөж түүний тусламжийг түүний тус тэмээ гуйн залбирах ёстой. Ингэж л хүн Бурханд дуулууртай байж чадах бөгөөд Бурхан бол өөрийн дөгс мэрэгэн ухаанаараа хүссэн бүхнээ л болгоодог. Хүссэн болгоноо Бурхны хязгааргүй хайр шигээс гуйж залбир. Чи миний зөвлөгөөг анхаарч дагваас Абхаан оронд очиж яруу алдарт Бурхны гоо сайхны хайр шигээс хүртэхээс өөр юу ч үл хүснэ мөрөөднө. Амьдралдаа Бурхны шав нарын буйны төлөө зориулъя. Энэ бол чамд өгөх миний сургаал болоо. Нүгэлтэн хүн Бурхнаас өөр юм бүхнээс хүндий шөлөөтэй байгаа үедээ Бурхнаас шууд аврал ирэх ёстой юм. Хүмүүсийн өмнө нүгэлгэмээ амжлахыг үл зөвшөөрмө. Учир нь энэ бол Тэнгэрлэг өршөөлийг хүртэж чадахгүй. Түүгээрчүүл барам хүмүүсийн өмнө тийхүү нүглээ амжлах нь доромжлол гутамшигт хүргэдэг ба Бурхан байр шав нарыгаа доромжлол амсахыг хүсэхгүй. Түүний яруу алдар бадартай. Тэр байр өнөхөө энэрэн хайрлагч нэгүүлсэнгүй буянтан билээ. Нүгэлт хүн гагцхүү Бурхантай хоёул байж энэрл нэгүүлслийн дингис талаагаас элбэрл хайрыг ирж өгөөмөр сэтгэлийн тэнгэрээс өршөөл гуух хэрэгтэй. Бурханлаг чанартай улам бачиж дэлхийн ертөнцид орших сахиуссан тэнгэр мэд ариун болж ойлгож ухаарах зүрх сэтгэл Бурхны орны нууцыг нээх гэрэл цамхаглуугаа адил болохын төлөө Бурхан мөргөгтөн. Таныг хайрлаж, таныг санан дурсаж явахдаа бат тууштай байхад минь туслаач гэж танаас хичээн гулангуй. Энэ бол үнэхээр миний чадал чансаанд багтах үгүй. Та миний доторх бүхнийг мэдэх билээ. Та бол үнэнхүү бүхнээс эрхэм. Эзэн Тэнгэр минь бүх дэлхийн ертөнцид гэгэн туягаа цацруулсан гэрэл царайныхаа сүр жавханаас намайг бүх өндөөрүүл.
Бүхнээс хүчтэн яруу алдарт хизээд өршөг танаас бурхангүй. Инрэлт бурхан минь. Таны хайрын гэрлээр толлугаа гэрэлтэн туярах зүрх сэтгэлийг надад хайрлаж. Тэнгэрлэг гож авлангийн ундралаас энэ дэлхий сарнайн цэцэрлэг болох бодол санааг надад хүртээ нү. Та бол энэрэн хайрлагч нэгүүлсэнгүй юм билээ. Та болбоос агуу хачтан бурхан билээ. Бусдын төлөө мөргөх нь. Бусдын өмнөөс намжлан мөргөх нь ач тустай байх нь эргэлзээгүй. Сүсгтэн хүм мөргөл бүрийнхээ дараа эцэг их өршөөж энэрхийг Бурханаас намжлан хүсгэн зохистой. Эцэг ихийнхээ төлөө чи залбирангуйгаас оронд нь түүнээс мянган удаагийн шанх хүртмэ гэсэн Бурхны ерөөл дуурсах болно. Бурхантай харилцахдаа эцэг ихээ санан дурсаж бөөхөн буйнаар дэлгэрэг. Чухамхүү бүхнийг чадагч хамгаасгаар түүнээсээ бурхан байхгүй. Муу санаатан хүн сайн санаатан болж ядуудаараа хүн хүчтэй болохын төлөө залбирч мөрг. Хүний сүнс материалыг хэлбэрээр таягдан хайсны дараач өнө мөн хорштгийн нэгэн адил оршин буй альва зүйл нь дэвшин ахих чадвартай байна. Тиймээс альва оршин тогтол нь хэн дэвших жамтай тул хүн хорвоогоос хальсны дараа түүний цаашдын хөгжил дэвшил Бурхны өршөөл хайр ач тус адис хивээлийг хүртэх буйныхан төлөө мөрөхийг зөвшөөрдөг юм. Тиймээс бах хавлагын төрөвсөн мөргөл залбирал дотор хорвоогоос хальсан хүний нүгэл гмийг өршөөн хилтрүүлэхийг гуйсан байдаг. Түүгээрчүүл барам энэ хорвоо дээр хүмүүс бурхан хэрэгтэй адил нөгөө ертөнцөд ч тэдэнд бурхан мөн хэрэгтэй. Хамаг амтан ямагт ямар нэгэн зүйлээр дутагдж байдаг бол харин бурхан энэ хорвоод ч тэр ирээдүйн ертөнцөд ч тэр химжээшгүй тусгаар тогтносон байдаг үлээ. Нөгөө ертөнцийн баялаг бол бурхан доор байх явдал юм. Түүгээр зогсохгүй. Тэнгэрлэг өргөөн доор байгаа хүмүүс бусдын төлөө мөрөг хэрэгтэй нь тодорхой бөгөөд энэ эрхийг бурхан зөвшөөрдөг юм. Гэхдээ нөгөө ертөнцийн ийм залбирал нь энэ хорвоо дээрхтэй адилгүй. Энэ бол үгээр илэрхийлэхгүй аргагүй огт өөр үзэгдэл. Огт өөр бодит чанар юм. Өргөлдөг бурхны хариу. Хэрв тухайн мөргөл яаралтай аваас бурхан сүсгтэн бүрийн мөргөлийг хариулдаг. Түүний инэрл хайр нь өргөн их бөгөөд хязгааргүй үлээ. Тэр бэр шав бүрийнхөө мөргөлд хариу өгдөг. Гэвч хэрв бид тэнгэрлэг мэрэгэн ухаан таашаагдахгүй зүйлийг хүсвээс бидний залбирал мөргөлд хариу ирэхгүй. Түүний мэрэгэн ухаан бидний хүснийг зөвшөөрдөггүй юм. Бид бурхан минь намайг баян тансаг болгож хайрлагж мөргөдөг. Хэрвээ ийм бүх мөргөлийг бурхан биелүүлдэг байсан бол хүний нийгмийн хөгжил зогсон байдалд орох билээ. Гудамжинд ажиллах ч хүнгүй, газар хагалах ч хүнгүй, барилга барих ч хүнгүй, галт тэрэг жолоодох ч хүнгүй болох билээ. Тиймээс бүх мөргөл ёсчин биелэх нь сайн зүйл биш гэдэг нь тодорхой. Ингэх юм бол хорвоогийн амьдрал саад тодхор учирч, эрч хүчин сударч, дэвшил хөгжлөн саатан зогсно. Гэхдээ тэнгэрлэг мэрэгэн ухаан нийцгүүс бидний мөргөл хүсэл бүрт бурхан хариу өгнө. Энэ бол гарцаагүй. Жишээлбэл туйлын сул дорой өвчтөн хүн эмчээс амьдрал эрүүл мэндэд аюул хохирон учруулж болох хоол хүнс өгөхийг гуйж болно. Тэрээр шарсан мах гуйж болно. Эмчин сайхан сэтгэлтэй ухаалаг хүн байж л дээ. Тийм хоол өвчтөнд аюултайг эмч мэдэх учир татгалцжээ. Эмч хүн бол нинжин сэтгэлтэй харин өвчтөн бол үлэн мэдэх нэгэн байж. Эмчийн сайхан сэтгэлээр өвчтөн сэхэж амьнас нь аврагджээ. Гэхдээ тэр өвчтөн хүсэлтийг нь биелүүлээгүй учраас эмчээ хүүдэн цэвдэг сэтгэлтэй муухан гэж гомдлож болно. Бурхан бол энэрэнгүй. Тэрээр өөрийн дээд ухаан бэлгээр тунгааж шаардлагатай бол энэрл нэгүслийнхээ бүх шав нарынхаа мөргөл залбиралд хариу өгдөг юм. Талархан баярлаж мөргөх нь. Та бээр ас жаргалтай баяр баясгалантай байж бурхан талархал өргөгдөн. Тэгэх ахвал баярыг талархалт нь буян гიშхийд нь аривжуулах болно. Бурхны тодруулагчийн гэрлэгийг бүх хил орчлонгийн чимэг болж хөрсдөлхийн зүрх сэтгэл түүний инрэлд амьрлангуй болсонд ивэлт эцэгтэй та таларх.
Бурхны үйл хэрэгт үйлчлэх буян тань баджуулж, эрдэм мэдлэг ухаарлын цэцэгсийг зүрх сэтгэлийн хүрээлэнд тэндэл бэлүүлсэн та Бурхан талархаж явагтун. Түүний сүр жавха таныг болон бүх ил орчлонгийн хүн хамарсан ажгүй. Иймд юуж таныг уйтгаргуныг түл автуулаг. Бурхны адис ивэлд чи хэрэг талархах ёстойгоо ухаарч байна уу? Амьсгалах агшин бүртээ түүнд мянган тань талархсан ч Бурхан чамайг бүтээж хүмүүжүүлсэн тул энэ чинь хангалттай бас. Тэрээр чамайг альва зовлон бэрхшээлээс хамгаалж чамд хишиг буян бүхний хайрлсан юм шүү. Тэрээр хичнээн инрэлт эцэг болохыг бодоод үз. Чамайг асуухаас өмнө чамд буян шихэн хайрладаг. Бид оршин тогтнох энэ орчлонд мэдлээгүй байсан. Харин биднийг төрөнгүүд бүх ил хэрэгцээ тав дахтай байдлыг маань бэлтгэжсэн байдаг. Бурхан бидэнд халамжит эцэг ачид их маань болж бидэнд шимт сүүний хоёр булаг цэнгэгаар сэргээгч ус зөөлөн салхи оройн дээрх нарны туяаг хайрлжээ. Товчоор хэлбэл биднээс асуулгүй. Тэрээр амьдралын маань бүх ил хэрэгцээ зүйлийг хангаж өгсөн байдаг. Тэрээр биднийг өнгөрсөн үеийн бүх ил ариун хутагт нарын хүсэн мөрөөдөж байсан энэхүү гэрэлт зуунд бүтээжээ. Энэ бол адис өрөөлт өдрөлээ. Түүхийн гүн ухаантнууд энэ зууныг өнгөрсөн үеийн зуунтай тэнцүү гэж хүлээн зөвшөөрдөг юм. Энэ нь бүх утгаараа үнэ юм. Энэ бол шинжлэх ухаан шин нээлт бүтээл, дайн дэлхийн хуулийн зуун. Энэ бол Бурхны нууц тодрон ирэх зуун. Энэ бол үнний нарны цацраг мандах зуун билээ. Тиймээс чи энэ зуун төрсөндөө Бурханд талархаж, Бурхныг магтан мандуулах ёстой. Цаашлбал чи Бахаулагийн дуудлагыг дууллаа. Чи унтаж байсан бол одоо сэрлээ. Чигчин сонор соргогоор, зүрхчин гэрлэр гийлээ. Чи Бурхны хайрыг хүртэж Бурхныг таньж мэдлээ. Энэ бол Бурхны дээдийн шиг хайр юм шүү. Энэ бол ариун сүнсний амьсгал мөн. Чи энэ хайр шихийн үн цэнийг ухаарч, үнэн Бурхан талархаж, түүнийг дурсан мандуулахад цаг зав зориулах ёстой. Чи туйлын аз жаргалтай амьдрах ёстой. Амьдралд нэлдэв зовлон бэрхшээл тохиолдсон ч, эсвэл өвчин эмгэг амьдрал ахгүй ажил төрлөөс бол зүрх сэтгэлд нь шаналсан ч, бүх гуниглан готор. Бахавлаа чам тэнгэрлэгээс жаргал олгосон учир тэдгээр бэрхшээл чам зовлон учруулах ёсгүй. Бахавлаа чам тэнгэрийн идэ будаа бэлтгэж, чам үрдийн буян гişиг өн мөнхийн алдар гавьяаг хайрлсан. Тиймээс энэ баярт мэдэн чи баясч үрдийн үрд баяр жаргалын тэнгэр дүүлэх ёстой. Бурхны ивэл та бүхний хүрээлээсээ хэмээн түүнд зогсолтгүй талархаж яв. Талархах гэдэг бол олон юм. Баярлаж талархснаа зөвхөн үгээр илэрхийлэх талархад гэж байдаг. Энэ бол тийм чухал биш. Яагад гэвэл үг хэл талархаж байгаа мэт боловч зүрх сэтгэл ногт хөдлөөгүй байж болно. Бурхан талархлаа өргөж бүх олон хүн иймэрхүү байдаг бөгөөд тэд оюун санаа зүрх сэтгэлээсээ талархал өргөөгүй байдаг. Энэ бол бид хэн нэгэнтэй уулзаад бэлэг авахта баярлалаа гэж нэг их ач холбогдлоогүй хүн хэлдэгтэй адил төдий юм. Чин зүрхнээсээ талархаагүй мөртлөө баярлалаа гэж мянган удаа хэлж болно. Тиймээс ердийн үгээр баярснаа илэрхийлэх нь үр дүнгүй. Харин жинхэнэ ёсны талархал гэдэг бол зүрхнийхээ гүнээс илэрхийлсэн чин сэтгэлийн талархал байдаг юм. Хүн Бурхны хайр шихийг хүртээд хариу талархахдаа оюун сэтгэлийнхээ хөгийг илэрхийлэхэд зүрх сэтгэл нь баяр хөөрөөр бэлхаж, оюун санаа нь хөгжин сэрэгдэг. Оюун санааны тийм мэдрэмжийн төгс ёсоор талархал илэрхийлж буй илрэл юм. Зүрх сэтгэл баяр талархлаар дүүрэн байх үед чин сэтгэлийн талархал нь хүний үйл хөдлөмрөөр бас илэрхийлэгддэг. Жишээлбэл Бурхан хэн нэгэн дөөрийн өдөрдмжийг хайрлсан бол тухайн хүн энэ хишиг талархахдаа тодорхой буян төлс хийх ёстой. Бурхны хайр хишигт баярлснаа хүн ач тустай үйлээрээ харуулах ёстой. Ийм хайр хишгийн хариу тэрбээр сайн үйл бүтээж, өөрийгөө огоорч, Бурхны шав нарыг хайрлаж, тэдний төлөө амьд зориулахад бэлэн байж, амьд амтан бүхэн сайхан сэтгэл гаргаж байх ёстой. Тэрээр энэ хорвоогоо сангижирч, Абрахам вантусд тэмүүлж,
Нүүрнээсээ гэрэл цацруулж хэл яраагаараа цэцэн цэлмэг сонор соргог сонсголтойгоор Бурхны буян тааллыг хүртэхийн тулд өдөр шөнөгүй зүтгэх ёстой. Түүний хийж бүтээхийг хүссэн болгон Бурхны таалд нийцэж байх ёстой бөгөөд тэрээр Бурхны хүсэл зориг нь юу байгааг олж ажиглан тэрхүү хүсэл зоригийн дагуу амьдрах ёстой юм. Ийм л магтууштай үйл нь Бурхны хайр шихийн хариу талархал болж чадах нь эргэлзээгүй. Хэн нэгэн хүн өвчнөөс илааршсан эсвэл өөр нэгэн хүн түүнд сайхан сэтгэлээр хандаж түүнд өчүүхэн ч гэсэн буян болсон бол хичнээн баяр талархлаар дүүрэн болдгийг бодоод үзэлтэй. Хэрв бид ийм ач тусыг мартвал хүний тусыг үл тоомсорсны шинж болов. Бид бусдаас хайр халамж хүрчгээд талархснаа илэрхийлэхгүй бусдын ачлалт хайрыг үнэлэхгүй байна гэж хэлж болно. Би махад орооч тэр, оюун сэтгэлээрээч тэр бид Бурхны ач тусын далайд умбаж байдаг үлээ. Бурхан бидний хоолунд бусад хэрэгцээг мань хангаж өгсөн. Бурхны хайр шиг биднийг тал бүрээс нь хүрээлж байдаг. Хүний амьдралын хэрэгцээ хангаж өгсөн надиш хишиг болоо. Харах, сонсох болон бусад чадвар нь хүн заяасан гайхамшигт бэлэг. Эдгээр буян гişиг тоо томшгүй болон хичнээн нэг тооцсон тоочж барахааргүй болоо. Сүнс ухамсар, бодол санаа, ой ухаан, мэдрэхүй, сэтгэхүй зэрэг хүнд заяасан олон оюун санааны хайр шигч мөн хязгааргүй арван. Эдгээрийн ачаар Бурхан бидний удирдан залснаар бид түүний оронд очино. Бурхан бидний өмнө аливаа буйны үт хаалгыг өргөн нээж өн мөнхийн алдрыг хүртээсэн. Тэрбээр биднийг Диваажингийн оронд дуудаж Бурхны адис хишгээр баян болгосон. Тэрбээр өдөр бүр шин баярт мэдээг тунхаглаж цаг тутам буян гişиг шинээр ундарч байна. Бүх хүн нойрсож байхад чи сэрүүн байгаагаараа ухаар. Тэд үгсэн мэд нойрсож байхад чи ариун сүнсний амьсгалаар амьсгалж амьд сэрүүн байна. Тэд сохор байхад чамд хурцхараа заяажээ. Тэд Бурхны хайраас хүртэж чадаагүй байхад чиний зүрхэн тэр хайр оршин бадарч байна. Энэ хайр шиг буйныг ухааран бодож үз. Тийм ч учраас эдгээр буйн талархаж баярлахдаа чи бах хавлагын сургаалыг дахан мөр чухамхүүд эдгээр сургаалаа айлдварт нийцэж амьдрах нь жинхэнэ ёсоор талархал илэрхийлж буй явдал мөн. Энэ бол чухамхүү үнэн талархал бөгөөд тэнгэрлэг хишиг. Энэ бол чухамхүү Бурхан талархаж түүнийг магтан мандуулж өгөх хэрэг мөн. Бурхныг магтан мандуулах нь Бурхан минь таны хайр халамжийн анхлын өндөр намайг эзэмдэж таны инэрлэр шөлийн зөөлөн салхи намайг хайр шихимтэн чиглүүлж өгсөн таныгаа магтан дуулъя би. Таавал хэмжээшгүй яруу алдарт өргөмжит билээ. Таныгаа би хэрхэн дурсаж чадах вэ? Хамгарчлангийн хайрыг булаасан та минь. Таны айлдвар тунхагийг би хэрхэн гэрчилж чадах вэ? Хамаг амтныг өмнөө бүх хийлгсэн сүр жавхлан та минь. Хүний сэтгэхүйн хамгийн дээд оргил болон хүний оюун ухаан сэтгэлийн хүрч чадах хамгийн дээд өндөрлөг бол чухамхүү таны зарлиг. Айлдварын хүчээр буй болсон шинж өгөөд таны үдэл нээлтийн хүч чадлаараа илэрхийлэгдсэн бэлэг тэмдэг болоо. Танаас өөр хинч таны алдрыг зүй ёсоор дурсан алдаршуулж таныг магтан мандуулах боломжгүй билээ. Бодит юмс бүрх мөн чанараараа танд ойр орших өргөөнд хүрэх чадлагүйгээ. Амьд амтэн бүр сүнсүл дээрээ таны ариун ахуйд нэвтрэх боломжгүйгээ гэрчилдэг билээ. Таавал хэмжээшгүй яруу алдарт өргөмжит үлээ. Таныг өөрийн биеэр дурсан мандуулж, таны өөрийн мөн чанараар дуусан магтаалал, таны таалалд нийцэж, танд үнэнхүү үнэлэгдэж чадах болоо. Таны Диваажин уудах би харцаан чиглүүлэх бүртээ, таны эрх хэмдээ сүрлэг чанарыг, таны хосгүй алдар сууг сэтгэлдээ дууддаг бөгөөд, эргээд таны газар дэлхий рүү харах бүртээ, таны хүч чадлын нотлохоо, таны хайр шихийн шинж тэмдгийг олж таньдаг үлээ. Далай тэнгисийг харвал далай тэнгисч хүртэл таны ид шидийн сувилэг, таны хүч чадал, таны эрхшээл болон таны сүр жавхланд надад магтандуулж байх шиг санагдах юм. Уудам сайхан уул нуруудыг харах бүр үедээ хаасаагүй таны ялалт хийгээд хүчрэхэг өвд синтэн бэлэг тэмдэг, туг далбаа
олж харах юм. Бурхан минь, таны алдар Сувбаатар шиг, таны хайр халамжийн ариун амьсгал болон таны гөмөр буян шихийн зөөлөн сэвшээ нүд цавчих төдий богинохон хоромд амтан бүрийг ивэхэ зогсвол бүхий л орчлон хорвоо үгүй болж дэрхий хийгээ диваажинд орших бүхэн замхран хоосрно гэдэгт би үл эргэлзэн. Таны хүч чадлын өвд сүүнийг гэрчлэн таны хосгүй хүч чадлын гайхамшиг нотлогоо улам бүр арвиж холтгой. Таны өргөмжид хүч чадлын сувилэг арвиж холтгой. Бүхнийг ивээгч таны агуу чанарын ичид таны хүсэл зоригийн сорон зот нөлөө улам арвижиг. Бурхны нэрийг дурдан Бурхнаа магтан мандуулсан тэр газар гэр хорон, хот суурин, зүрх сэтгэл, уул хад, оргинох газар, агуу хүндий далай тэнгис, арал нөгөө хүн буйнаар дэлгэр.